баав датханд дуртай да. Өвөл болохоор даардаг да. Өвсөн даагуур шургадаг да. Жив жив дуурдаг да. Жижигхэн хөөрхөн болж мөрдөө. Баярлалаа. Хөөй, аха. Одоо соо соо. Хүүхдүүд маань ирсэн байна. Нэвтрүүлгээ эхлэе. Оо, оо, за за. Хурдлаараа мужиха. Тэгвэл бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Нэвтрүүлгийн ивент этгээгч Chocoboy Brand. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тоглоомын дэлгүүр. Эцэг багшийн нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээгч Chocoboy. Нэвтрүүлгийн ивент этгээгч сахарын агуулгын баг Кальцер баялаг амтад Какоман. Aвьяаслаг нэзээгээ хүлээн авцгаая. Сайн уу? Сайн уу? За, найзтайгаа танилцъя. Хэн гэдэг вэ чамаг? Эрхэмбаяр гэдэг. Эрхэмбаяр маань хэдэнээс тээ? 6. 6 настай. За, ямар ямар авьяасыг бэлдэж ирсэн бэ? Шүлэг, онсог. Шүлэг, онсог. Дуу байгаа юу? Баггүй. А, шүлэг, онсог хоёр бэлдэж ирсэн юм уу те? Аха. За, өстой гоё. Найзгаан тэгвэл шүлгийг сонсъё. Өрлөө бүрлээ бит гур үдэш болохоор айр бүрн зуу зуу ашлан тоож зууны үдэш айр бүрн хөхөр тарих шавин шүн хөсөр замаар ариун амзан эхлээд би тоо мэдгүй имээ гантаар тоолдог байлаа. Архийнхаа хөхөр нуруу хөхгүй арын дээр зогсон бүлдэг байлаа. Өнөө би том божоо өнгөрсөн зүйлээс сүүсчээ. Арын дээр зогсон том бол айр бүсээр тоо сурлаа. Ва! Дима. Хөөе нэтэ. Чи зуныхаа амлалтаар юу хийсэн бэ? Гой тоглосон. Хаан тоглосон юм? Юу ямар тоглоом тоглосон юм? Аа. Гой цэцэрлэгтэй тоглосон. Аа, цэцэрлэгийн тоглоомор уу? Тэ. Чи хэдэн найзтай вэ? Би зөндөө. Оох, зөндөө олон гэж үү? Тэ. Бу тоолж барамгүй их юм уу? Үгүй. Тэ хийди. Төл 10. Хаа! Зөндөө юм байна тий. Аа. За тэгвэл зөндөө олон найзуудтай хандаж юу гэж хэлмээр байна? Одоо чамаг үдчихэж байгаа шүү. Найзуудтай баярлаа. Аа. Үл гэр бүлийн хандаж юу гэж хэлэх вэ? Ээж аа дүү нартай баярлаа. Одоо нэг зүгээр онсгийг та. Ангаах антай залгиг халаагүй тэр үе. За тэр чинь юу лээ? Мит сонсож байна. Хач! Зүг байна. Оо, тийш. Оренсок. Оренсок. Жин тарг захгүй, жижиг сов дөхгүй тэр үе. Нут. Хм? Нут. Бүгшэ. Тэнгэр уул. Зүг байна. Вау! Гайхалтай. Гайхалтай тал шүү. За, оренсок нь. Баггүй. За, ямар мундаг ойлголт алгад юм бэ? Чамд энэ авьяасын юу нь хин зааж өгсөн юм? Ээж. Ээж нэ? Тэ. Оо, ээж нэг мундаг мэж нь хамт ирсэн үү? Ирсэн. За, за, өстой гоё юм аа. Ингиж гоё дэмждэг ээжтэй баг гоё те. Аа. За, за, авьяасын мундаг үзүүлсэн нээстэй маш их баярлаа. Оо, дэр найзаас нэг асуулт асуух гэж байна. Найза, том болоод ямар мэрэгчлээ болох гэдэг вэ? Цагдаа. Вау! Цагдаа чи яад өглөө? Яаж өсөлт өглөө? Хоёр санаа. Нуула муу санаалт нуудаг барьдаг. За чи энийг цагдаа шиг ёслоод үзүүлчих. Аа, ингэдэж штэ. Аа, хамгийн гэрээ. За, өстө мундаг. За, ингэж хөөрхөн нээцгээ бүгдээрээ тоглоомын болонд аваа. Тоглоомын болонд тавтай морил ингэж би авьяаслаг нээцтэйгээ хамт азын хүртийг эргүүлье. Азын хүрт яадаг мэдхүү? Око. Азын үрд иргэн Chocoboy. Ямар Chocoboy дээр таарна? Түүнээс шалтгаалаад асуулт өөрчлөгдөн заяо. Оо, Chocoboy ямар нэ таарсан бэ? Шоколадтай Chocoboy юм тий? Аха. За анхааралтай сайн сонсоорой. Бог нээз нь асуултыг асууя. Барын зулцгийг юу гэдэг вэ? Бамбар. Зүтээ, баярлалаа. За, ёстой мундаг хариуллаа.
За ингээд асуултанда амжилттай хариулсан нэзэгээ бүгдээрээ бэлгтээ тоотой үедээ шилжүүлье. Бэлгтээ тоо эхэллээ хүмүүд ээ. За ингээд бүгдээрээ хамтдаа дийлгэцэн дээр тоо гаргацгаая. За нэзэн маань харж байгаагаар нэгээс 10 хүртэлх тоо дийлгэцэн дээр минь байна. Тоо болгоны ард бэлэг байгаа. Өөрийнх нь дуртай тоо гэлээрээ. 3. 3. За 3-ыг хамтдаа гаргацгаая. Ох, юу вэ? Чокобой. Чокобой. Сапаритай чокобой юм штеп нэ за. Маа чокобой чин дотроо 5 төрөл байдаг шүү за. Аха. Маа нэз мэдэн тийм ээ? Мэдэн. За чокобойн ийм гоё гарын бэлгийг нэз та авьяасаа маш сайн үзүүллээ гэд бэлгэлээ. Ирлээ. Бүрээ. Өгтөлдөө. Хад ман авьяасаа үзүүлээд маш сайн асуултанд амжилттай хариулад чокобойн гарын мэлгийг очж байна. Найд таад жаргал хорвогийн сайн сайхан бүхний бүгдээрээ хүсье. Баяр тань за. Баяр тань.